Болоод байгаа билээ? Сая тест хийсэн чинь хоёр зураас гарч ирээд тэ, жирэмсний тест хийсэн. Хамаа болчихсон шиг юм тэ. Дөнгөж ингээд миний хөх чинрээ тэр нь жоохон нойр хүрээд явчих шиг ядраад байгаа ингээд мэдэгдээд байсан чинь сая тест ерөөсөө хийж үзье гээд тэ, тест хийж үзсэн чинь юу вэ ёстой дархна. Ядарсан тэ. Яг тэгэхдээ одоо эмчид үзүүлэхгүй тэ. Тэгсэн чинь дархнаа хоёр тест хоёр зураас гараад ирээд, тэгээд бид хоёр дөнгөж сая юугээ жирэмсэн байна гэдгийг мэдчихэд баярлаад балмагдаад сууж байна. Би бүр итгэж чадахгүй байна. Аймар хурдан жирэмсэн. Нэг хэцүү юм шиг санагдаад байна. Угаас эхлээ мэдэхээр тэгдэг эцэстсэн юм. Нэг итгэж чадахгүй байгаа юм шиг. Яана Мишельд хэлэхээр Мишель бөөн баярлаа. Харин Мишель бүр эртээ хүртэл миний гэдсийг үнсээл ээжээ мамуу байгаа мó гэд асуугаад байсан чинь байсан биш биш. Байхгүй гэсэн чинь тий. Тэгээд балмагдаад байж байна. Мишель нь сонсоод их баярлна. Тийм ээ, Мишелька. Тэгвэл одоо эмчдээ үзүүлээд манай мама нь дараа нь төрчөөд өөрийнхөө ингээ анх жирэмсэн болсон байна гэж мэдрэх ингэж ийм реакцтай байсан байна гэд мэдэх шүү дээ. Шоконд орсон. Шоконд орсон. Өнөөдөр чинь хамгийн гоё гоё юу нь болохоор манай хадам ээжийн төрсөн өдөр байхгүй. Тэгсэн чинь яг өнөөдөр мэдэж олж мэдчихэв шүү дээ. Тэр чинь ээж аав байх байхаа тий. Ээж дараа нь хэлэхээр баярлна шүү дээ. За тэгвэл яг 100% үнэн байна уу үгүй байна уу? Эмчдээ очиж үзүүлнэ. Гэхдээ угаасаа миний хөхөнд аймар угаасаа аймар өөрчлөлт орчиж мэм чинрээд тий. За тэгвэл маамтай болоос баяраа энэ. За банд байгаасаа банд байгаасаа гэж. Би охин чиж ба угаасаа болно шүү дээ. Гэхдээ ер нь бантай байх юм бол лавтай адилхан төстэй ойлгохгүй юм байна. Тэгээд тэгвэл мамушка. Мамушка болгоно. Би итгэж чадахгүй байна. Би итгэж чадахгүй байна. Одоо ээж аав нарт хэлээд Мишель эдэр эдэрт хэлэхээр ээж хоёр юу бол? Тийм. Баярлалт юм байна. Ээж аав нар өгөх бол баярлалаа. Мишелийн л реакц гэсэн юм байна тий. Харин Мишель дараа нэг жирэмсэн болчихлоо гэж 100% мэдсэний дараа л хэлсэн байх тий. Тий, тэгсэн тэр. Тэгэхээр Мишельд яаж хэлнэ тий? Юм. Зүгээр л жирэмсэн болсон гэж хэлэх юм уу? Тий, баярлалаа шүү дээ. За за. За тийм гоё мэдээтэй. Гоё мэдээ үсттэй. Гоё мэдээ л. Тийм гоё мэдээтэй. Одоо тэгвэл сайхан би юу болох юм байна л даа. Сайхан будка болох юм байна л даа. Яана. Будка болмооргүй шүү дээ. Нөгөө нэг өмнө авсан нөгөө CD-ний DVD-нд яасан хэрэглээгүй ганц чараагүй. Ямар DVD? Дасгалынх уу? Тий. Би дасгал хийсэн шүү дээ. Жирэмсэн байхад хийдэг байсан. Хийсэн. Би нэг ямар Аткинсон чилээ гэж хэлээ нэг хүний бахан DVD хийсэн. Үгүй би хийсэн. Хийсээр байгаад нэг нь алга болгоцсон. Эхний триместрийн алга болгоцсон. Сайн йога л хийнэ. Тэ. За за. Гоё мэдээтэй. Болчлаа да одоо 20 хэдий хил таргамааргүй шүү. Йоо яаж таргалаа яаж туурах юм бэ тэгэхээр чинь. За за. Тэгээд үл юм гоё мэдээтэй. За. Энэ дотор юу байгаа юм бол? Өгч. За мэ. Баярлалаа. Дахиж юм байна уу? Ээ. Юу вэ наа чи? Google-нд. Google юу? Үгүй шүү дээ. Бариад үз дээ. Чи тавь. Юу вэ наа чи? Малгай. Юуны малгай юм? Хэний малгай юм? Хэний малгай юм? Үгүй. Мэдэхгүй. Жижигхэн мимико их биш үү? Эрэгтэй малгай байна, эмэгтэй малгай байна. Юу гэж байгаа юм бол? Юу гэсэн үг юм бол? Юу гэж бодож байна? Чи таалтай. Таах. Үгүй. Юу гэж байгаа юм? Жижигхэн Тэгээд ярих юм бол. Болох юм бол биш юм шиг лээ. Нэг ингэсэ гиснэд байгаа. Мама. Дүүн гиснэд байгаа. Чи байх юм уу? Чи тамаа явуулах нь шүү дээ. Тэр чи надад мама байхгүй юу? Чи гэж хэлэхгүй юм уу? Маматай ярихгүй юм уу? М? Ой. Чи итгэж гин үү? Сахилахгүй байх юм. За, Мишель. Энэ эрэгтэй мама юм болов уу? Эмэгтэй мама юм болов уу? Одоохондоо мэдэхгүй ээж мэдэхгүй. Эмэгтэй юм уу? Юм уу? Хөөши чи. Тэр яах вэ? Малгай яах вэ? Энэ дотор мама байгаа. Өмсөхгүй мө чи? Түг өмсөхгүй мө? Өмсөхгүй мө? Ингээд өмсөхгүй мө? Дотор нь ингээд байх шүү дээ. Одоо зүрх нь ингээд цохилж байгаа шүү дээ. Чи эзэн мамтай болчихсон шүү дээ. Нэрнгийш миний охин. Одоо ээжийнхэн гэц том болтлоогүй юу? Том болцсон байгаа чи анзаараагүй юм уу? Үгүй. Нээрээ? Тэр одоо мам. Одоо ингээ ээжийн гэзний юм том болно шүү дээ. Чи хэдүүтэй боллоо шүү дээ. Талш миний охин. Там миний авлаа да миний охин. Чи том ани боллоо шүү дээ. Баяртай нүү? Миний охин чи бүр шоконд ороод. Би шоконд ороод дуугаж чадахгүй. Баярлж гинүү. Гоё нүү? Миний охин чи өчигдөр юу гээд байлаа? Түүтэй болмоор ийн гэдээс яасан? Аа, тэнүүтэй. Юутай болмоор ийн гэдээс яашаа? Одоо гэж нүтэн дүүн байж шүү дээ. Гэж байгаа шүү дээ. Нэг. Сонин байна уу? Сонин байна уу? Аа. Ингээ миний мама байгаа дотор. Чи тэгээ уншиж муншиж сайн уу гэдүүтэйгээ яриач. Одоо ээжийнхээ гэдсийг миний охин цохиж болохгүй шүү за. Эсэ? Аа. Ээжийнхээ гэдсийг чи тэгээд дүүгээ сайн харна үз. Аа. Ярих уу? Чи ингээд бариад үзэлт ингээ байна уу гэж юм байна уу гэдүү байна уу гэд. Би тэгээ ярьдаа. Ня. Тийм охин болов уу банди болов уу? Мэдэхгүй. Миний охин. Тэг өмжихгүй юм уу?. Ингээд жижигхэн дүүтэй болох юм шүү дээ гурил. Түрүүлээ болох нь шүү дээ. Эрэгтэй юм болов уу эмэгтэй юм болов уу? Чи эрэгтэй дүү хүсэж гин үү эмэгтэй дүү хүсэж гин үү? Эмэгтэй ийм малгай өмсөн бас. Эмэгтэй ч малгай байна, эрэгтэй ч малгай байна. Тэ тэгээд эмэгтэй хүүхдүүдийн хувцснууд байгаа. Тийм, эмэгтэй хүүхдийн хувцас байгаа, эрэгтэй хүүхдийн хувцас байгаа. Тийм. Нэг тэ нүдэ улны нүдэ эмэгтэй нүдэ гутлуудаас нь тэр аймар инээдтэй. Тийм. Тэгэхээр миний охин эмэгтэй дүүтэй болмоор байна уу, эрэгтэй дүүтэй болмоор байна уу? Аль нь ч хамаагүй юу? Аа. Аль нь ч хамаагүй. Аль нь ч хамаагүй. Чи тэгээ том ани боллоо шүү дээ. Одоо хэдхэн сарын дараа одоо мама дүүтэй боллоо шүү дээ. Чи дүүгээ сайн харна шүү за. За юу? Аа. Гоё юм чи гайхсан уу? Түлээсэн үү? Тэгэхдээ ээж миний найзууд мэдээгүй байгаа. Яаж мэдэх юм чи хамаагүй одоо хэлж болохгүй шүү. Яг. Дараа нь. Дараа нь хэлдэг юм за. Тэгээд би малгай шилжиж явах юм болов уу? Үгүй. Нэг бол төрсний дараа нь Төрсний дараа. хэлээрэй за. Одоо Ээж нь гэсэн том болохоор хэлж бүр ийм том гэдэгтэй болохоор хэлээрэй за юу. За. Тэгэхээр найз ингээ ангаачихсан байна. Чи ноднин багштай жирэмсэн гээд ээжигээ жирэмсэн гээд намайг дүүтэй болох гэж байгааг худлаа яриад байсан. Энэ жил бүр том ээжигээ гэхдээ бүр том гэдэстэй болсон дараа хэлээрэй за юу. Тэрнээс өмнө хэлдэггүй. Яагаад гэвэл миний жоохон маам жижигхэн байгаа учраас ингээд жижигхэн. Жижигхэн юу шиг будаа шиг жижигхэн. Тийм. Будаа хэр том байдаг билээ? Юм жоохон. Иймхэн жижигхэн. Будаа шиг, будааны ширхэг шиг. Одоохондоо ийм байгаа. Тэрнээс жоохон. Тэгээ удахгүй буровка шиг болно. Ингээд үү? Тийм. Гэдсэн дотор ингэ өсөөл. Наа чинь том ямар том буровка вэ? <laughs> Ийм. Дараа нь тэгээ том болоо, том болоо, том болоо. Чи тэгээд дүү ихээр дүү баач хэлээ гэхээр чи хураал штэ дүүгээ. <coughs> Нэрээ тэд ган дүгшийн би гэр тавьсан ган дүгш хэд хоёр жоод баацсан. Тийм үү, тэгээ чи яасан? Яачгүй. Тэгэд юу яагаагүй юм хураалаагүй юм уу? Туслаагүй юм уу? Аа. Гэхдээ жинхэнэ дүүтэй болохоор чиний төрсөн дүү чинь төрөхөөр чи өөрөө цэвэрлж өгнө штэ. Тэгээ мэмэ одоо идэхгүй штэ. Мэмэ байхгүй штэ. Та миний болсон чи. За юу. Эд та алгадахгүй. Яг вэ ээж нь зүгээр та хоёрыг бичсэн. Тэр миний охин ама ама. Чи орой болгон чи дүүдээ чи үлгэр ярьж өгнө шүү за юу. Хм? Төрөлхийн бас дараа. Төрсний дараа тэгнэ гэхдээ өмнө нь одоо орой болгон чи үлгэр ярьж өгнө шүү. Одоо чи гэдсэн дотор байгаа гэсэн сонсож байгаа шүү дээ. Мм. Энэ хэн яриад байгаа юм бол доо энэ нэг миний ани юм байх даа гэж байж байгаа даа. Эсвэл энэ миний ээж байх даа ингэж сонсож. Тийм одоо үжи ээжийг мэддэг болсон. Ээж ихээр хоолой молойг мэдчихэж байгаа шүү дээ. Яаж миний хөө? Чинийхийг чи сайн ярихгүй бол мэдэхгүй шүү дээ. За за баяртай байна. За жижигхэн мамтай. Манай маму төрөхөд том болоод энэ бичлэгийг үзэхээр гайхах тий. Ингээд жижигхэн маам гэдсэн дотор байхад нь жижигхэн будаа шиг байхад нь ингээд аниад нь хэлж байсан гээд. Тэ? Чи одоо 6 7 хоног уу? Тэ? Тийм. 6 7 хоногт. Намаа өвөө эмээдээ байх уу? Аниад нь. Өвөө эмээдээ байх уу? Юу? Жирэмсэн байсан үгүй юу гэж үү? Тийм штэ. Одоо тэгээд 6 7 хоног гэдсэн дотор байна штэ. Тэгээд ийм юм их үзүүлээ. Тэгээд дараа нь ээжийнх нь гэдсэн том болоо, том болоо, дүүн том болоо. Тэгээд чи тоолон да тий. Тэгээд эмэгтэй мэ эрэгтэй юм мэддэг болно. Тийм 5 сард болохоор нь хүүсийг мэдэж болно шээ. Аль нь ч хамаагүй те эрүүл гэж тий. Эрүүл мамтай дүүтэй бол тий. Хөөрхөн. Тэгэл дэрүүлээ болох нь дээ. Яг л дэрүүлээ. Бум баярын дээ. Өчигдөр миний охин ялаа ээжийн гэдсэн дээр зүрх зураад байсан чинь мама байсан байхгүй юу? Ээжийнхээ тос авчирсан ээжийнхээ гэдсэн дээр ингээд зүрх зураад байсан шүү дээ. Дүүтэй болох юм бол ингээд зурж ийн гэдээсэн чинь. Тэгсэн чинь дотор нь байсан шүү дээ. За бид гурав мамуга үзүүлчихэд явж байна. Сая зүрхнийх нь засалтыг харсан тий. Үжи. Миний охин ямар байсан? Дүүгээ харсан чи ямар юм? Чи зүрхнийх нь цохилтыг сайн харсан уу? Яаж юм? За байсан. Яагаад байсан? Зүрхэн шахалтад тэгээд нэг ийм юм байг. Ингээд байсан тий. Хөөрхөн. Зургийг нь үзүүлэх үү? Зураг нь байх ш тий. Хараа. Манай мам байна. 1.2 сантиметр гэсэн. Миллиметр. А сантиметр тий 1.2 сантиметр 12 мм. Хөөрхөн жоохон зүрхэн цохилоод байсан шүү дээ. Хөлсөө харах уу? Юм харах уу чи? Эмээ танд Би эмнэлэг дээр ирсэн байна. Тэгээд сая би хэлээ үзээд тэгээд даралтаа үзүүлсэн чинь маань 60 90 байна. Бага байна. Дахиад Тийм бага байна гэсэн хэлжсэн. Гэхдээ миний хүү сая дандаа бага талтай байд. Гэхдээ сая бас би гүйж мүгэд аймар уг нь бол яараа хоцорч ирэх хоцроод гүйж хүмүүс гэсэн чинь тийм бага байна гэд. тий. Тэгээд хэл гэсэн чинь бараг 5 хэл таргалчихсан байна шүү дээ. Тийм шүү дээ. Би 60 биш шүү дээ. Би 58 байдаг гэсэн чи 5 хэл таргалчихсан байна. Түгээс надад мэдэгдээд автобус орохгүй. Тэгээд хэд таргалж вэ? Тэгээд манай урд нь үзүүлэхэд манай эмч байхгүй байсан. Тэгээд өөр эмч байсан болохоор надад миний приказыг бичиж өгөөгүй, сая тэгээд приказ бичээд өгсөн. Тэгээд бас сая бэлэг өгч харах уу. Шинэ ээж гээд. Зүгээр энэ нь болохоор ийм зүгээр информацтай. Эхний 7 эхний 3 7 хоногт юу хийх юм бэ гэсэн тийм ээж нарт зориулсан шиг байна. Ийм л та. За. Байх гэсэн. Яг тийм. Хөөрхөн хүүхдийн оймс урд нь байсан шүү дээ. За. Оо юм. Оймс байна уу? Зөөлөх юм би. Байна. Яг адилхан байна. Нэг энэ рекламны оймснууд энэ тавилгын брэндүүдийн тэрний юутай хэвчээ. Тэгээд энэ шүлсний юу вэ? Үгүй юм уу? Тийм байна. Тийм байна. Тийм шүлсний гоожихоор энэгээр арчих юм гинэ. Оймснууд нь хөөрхөн хоёр шиг юм оймс. Нэг нь болохоор жижиг юм байна шүү дээ. Тийм хоёр өөр. Араар хоёр ирсэн юм аа шүү дээ. Энд нь угаасаа бахан сэтгүүл сан сэтгүүл байгаа. Энэ гэсэн өөр юм байна шүү дээ. Аа энэ памперс байна. Энэ памперс. Тэгээд салфетик, нийтэн салфетик өрнө битмий юм байна. Аа энэ юу ш төмөр юм. Төмөрний төмөр битмий юм байна. Нэр юу юу арай. За. Манай мамугийн зураг нь энд байна. Энэ тайлбарлаж толгой нь хаана байна? Энэ толгой нэ, энд гарнууд нэ, энд бүкс нэ. Хөл нь харагдахгүй нэ. Сая бичлэг хийж чадаагүй. Гэхдээ аймар хөдөлгөөнтэй байсан тий. Аймар хөөрхөн хоёр гараа зэрэг ингэж хөдөлгөж хөдөлгөөд тэгээд хөлөө хөдөлгөж хөдөлгөөд тий. Бүжигчин болгонд яг гэсэн шүү дээ чинь. Харин. Аймар хөөрхөн жижигхэн 4 см тий. 4 см тэгээд дараа дээр нэмэх нь 5 өгсөн. Тэгээд жинцтэй хөөрхөн сахилгагүй. Тамаа тавьж. Сахилгагүй байгаадаа болох нь дээ. Би нөгөө нэг юм мэдээг болохоор гэж нөгөө сараас юм мэдэхгүй бол болохгүй дотор маш их юм мэдээгүй байсан болохоор. Тэгээд хөөрхөн хөдөлгөөнтэй мамаа сахилгагүй мамаа болчих тээ. Өнөөдөр 17 7 7 хоног тий. 7 хоногт ирсэн ба. Тэгээ одоо эмчдээ үзүүлэх гээд. Уг нь бол одоо бол яг хүйсийг харуул мэдэх ёстой. Гэхдээ энэ манай энэ эмч болохоор нэг жижигхэн тийм юутай. Гинеколог болохоор хийж өгнө хийж өгнө. Тийм тэгээд Скрининг биш болохоор. Скрининг гэдэг нь болохоор 12 сарын 19-нд очих ёстой. Тэгэхээр өнөөдөр асуугаад л үзнэ дээ. Мэдэх тэнэгүй тий. За тэгэл харъя. Энэ түвшлэг хийлгэхгүй яг бол дургуутмаа. Ерөөсөө бичлэгүүд байхгүй байх нь тий. Хийлэхгүй байх нь. За яах асууад үзье. Сэтгэл ямар байна? Сэтгэлээ дээр байна гэж. Хэлээ. Бандаж яагаад өгсөн тий. Бандаж. Тэр сая үзүүлчихэд гарч ирж энэ бичлэг хийх гэсэн чинь угаасаа бичлэг хийж болохгүй гээд бичлэг хийж чадсангүй. Тэгтээ үзээд ингээд гэсэн чинь ингээ хөлөө ингээ хавчуулчаад тэгэхээр мэдээдэхгүйсэн тий. Хавччихээ. Ус байхгүй ингээд юу тэр хэсэгт нэг тий. Ус байхгүй хөлөө нэг тэг хөлөө хавчичаад тэгэхээр бид итгэхгүй байна гэх. Тэгэхээр дараа нь хөдөлж мөдлөөд ингээд тэгсэн чинь арай яг бандаж магадгүй гэсэн тий. Гэхдээ 100% биш. За яасан шиг юм бэ? 12 сарын 19-нд хүлээх юм дээ. Гэхдээ миний бодлоор бол манай нэг чи аймар сайн, чи аймар хөшөө чи туршлагатай тий. Тэгэхээр байх магадлалтай. Бандаж Үнэн байж магадгүй. Ча ча. Дараагийн удаа уулзъя.